Албан улсын засгийн газраас Монгол улсад тохиолдоод байгаа цагаагаарын нөхцөл байдал хавржилтын хүндрэлийг таван туулахад дэмжлэг үзүүлэх үүднээс 8500 тонн хүчит тэжээлийг буцалтгүй тусламжаар олгохоор болсон. Орон нутг руу хүчит тэжээл тээвэрлэж хуваарлан хөргөх автомашиныг онцгой байдлын ерөнхий газар болон цэргийн анги нэгтгэлээс гаргаж байна. Бүгд найрамдах бүрээд улсын тэргүүн засгийн газрын дарга Цидено Монгол улсын шатар сад улсын онцгой комиссын дарга Амар Сайханд Орос улбаны улсын хилийн бомб толох Хяг хотод эхний ээлжийн 250 тонн хүчит тэжээлийг хүлээлгэж өглөө. Тусламжийн Цуваг Сэлэн аймгийн Атан Булаг бомбтор оруулж тариал эргэлтийг дэмжих сангийн агуулгад хүчит тэжээлийг буулгалаа. Бүрээд улсын талаас өгсөн мэдээллээр Орос улбаны улсын Монгол улсад үзүүлж байгаа энэхүү хүмүүлийн тусламж нь 8500 тонн хүчит тэжээл тээвэрлэх 425 тээврийн машин ачааны тээврийн зардлын хамтар нийтдээ 166.6 сая рубль буюу 1.85 сая ам долларын тусламж болж байгаа бөгөөд хилээр татваргүйгээр хялбаршуулсан байдлаар төрүүлэх ажлыг Орос улбаны улсын засгийн газар шийдвэрлсэн байна. Монгол Орос уламж найрсаг харилцаатай бид одоо түүхэндээ тэ халах голын дэ дэлхийн 2 дугаар дайны үед бол Монгол улс махан бүтээгдэхүүнээр одоо Орос улбаас тусалж дэмжлэг үзүүлж байсан. Тийм болохоор энд хүнд цаг хэцүү үед бид одоо зүгээр сууж чадахгүй Монголын талд тусламж үзүүлнэ. Тэгээд засгийн Оросын улбаны улсын засгийн газрын шийдвэрийн дагуу 8.5 мянган тонн одоо үр овоос болон улаан буудаан үрийг одоо ё манай цаа хүмүүлийн тусламж хэлбэрээр одоо шилжүүлж өгч байгаа. Одоо манай хөдөө орон нутагт байгаа малчид иргэдэд маань хамгийн хэрэгтэй одоо малын тэжээл за шаардлагатай одоо бас дурдлагын хэд нэг чухал үүрэгтэй. Тэгээд өнөөдөр өдрийн байдлаар бол энэ 8500 тонн бууда овьёсны эхний ээлжийн 10 гаруй машин энэ 240 тонн орж ирж байна. Ингээд өнөөдөр маргааш эхлээд манай одоо хоёр талаас гарсан ажлын хэсгийнхэн ажиллаад дөрвөн шуурга татаж явж аймаг орон нутг руу дотоороо хуваарлна. За мөн энэ дотор бас одоо нийслэлийн аслагдсан дүүргүү, захын дүүргүүдийн малчин өрхүүд ч байна. Тэгэхээр энэ одоо айл өрхүүдтэй цаг алдалгүйгээр нэг хоногийн өмнө гисэн энэ буда тэжээлүүдийг хөргөж хуваарлна. Монгол Улсын шатар сайд улсын онцгой комиссын дээр Амар Сайхан Сэлэнг аймагт ажиллах үеэр аймагын анх комиссыг хөдөлгөөлж Орос улбаны улсаас үзүүлж байгаа хүмүүлийн тусламжийг цаг алдалгүй хилээр нэвтрүүлж аймаг орон нутг руу түгээх ажлыг эрчимжүүлэх чиглэлээр үүрэг өглөө. За хүчит тэжээлийг савлах орон нутг руу тээвэрлэх ажлыг яаралтай эхлүүлэхийг тус аймгийн онцгой комиссийн даалгасан мөн орон нутгууд руу хүчит тэжээл тээвэрлэх хуваарлах хүргэх автомашиныг онцгой байдлын ерөнхий газар болон цэргийн анги нэгтгэлээс гаргахаар болсон байна.